Тэгэхээр улсын хурлын 32 гишүүн бол улсын хурлын даргаыг огцор гэдэг ийм шаардлага тавиагүй гэдгийг та бүхэн мэдж байгаа бах. Улсын хурлын даргаыг засгийн газар огцруулах бичгэнд гарын үсэг зурж түүнийгээ өөрөө өргөн барихт нь хүлээж авсан ашиг сонирхлын зөрчилтэй. Тийм учраас хурл энэ асуудлыг хилцэхэд удирдах ёсгүй гэсэн ийм шаардлагыг бол тавьсан. Олон нийтэд энийг бас улсын хурлын даргаыг огцор гэдэг шаардлага тавьсан 32 гишүүн ийм шаардлага тавилаа гэдгээр бол буруу зуруу ойлголтууд бол бас төрүүлэх ийм оролдлого хийснийг бол би урагдаж байгаа маа. Ер нь бол аливаа асуудал бол би хуулийн дагуу л одоо ямар ч асуудал бол явах ёстой гэдэг ийм байр суурийг бол баримталж ирсэн. Энийгээ бол би цаашдаа ч одоо бас баримтлана гэж ингэж бодож байна. Улсын хурлын хуралдаан засгийн газрын асуудлыг хилцэх дараалалд орсон тэр өдрийн хуралдаанаар ёс зүйн дэд хорооны дарга улсын хурлын хуралдаан дээр өөрөө санал гаргасан. Энэ бол ямар асуудал хилцэх гэсэн гэхдээ зэрэг бол жижиг дунд үйлдвэрийг дэмжих сангаас зээл авсан гэж яригдж байгаа засгийн газрын гишүүдийг дэгийн тухай хуулийн 9-р зүйл заагдсны дагуу та санал өгөх үгүйсэх талаараа мэдэгдэх үүрэгтэй гэдгийг сануулах, анхааруулж хэлэх ийм хурлыг зохион байгуулъя гэж. Тэгэхээр энэ хурлыг хуралдуулах ийм боломжийн нь бол одоо бүрдүүлж өгөх зүйтэй гэдээ би бол их хурлын одоо чуулганы хуралдааныг төр ёс зүйн дэд хороо хуралдах хүртэл хойшлуулъя гэдээ ингээд алга зохиод гарсан. Энэ дээр бол ямар нэгэн их хурлаас зугатааж гарсан ийм зүйл бол байхгүй. Энийг олон түмэнд буруу зуруу ойлголт өгч байгаагаа бол би та бүхнийг бас залруулаасай гэж хүсэж байгаа. Би тэр өдөр 10 цаг 40 минутаас эхлээд 18 цаг 30 минут хүртэл ёс зүйн дэд хорооны тэр хуралдах танхимд карта хийчээд орж гараад ёс зүйн дэд хорооны эрцгийг бүрдэхийг хүртэл одоо ингээд хүлээж ирсэн. За тэгэхээр нэгэнт 18 цаг өнгөрсөн ёс зүйн дэд хороон дээр их хурлын гишүүн Довтгосрон, их хурлын гишүүн Бадилхан, их хурлын гишүүн Саран гэрэл нарын гишүүд орж ирээгүй учраас бүтэн өдөр эрдсэн бүрдээгүй ажлын цаг дуусаад би чуулганы хуралдааны танхимд ороход 7-8 гишүүн байсан. 18 цаг 40-50 минутын үед баг. Ингээд тэр гишүүдэд ёс зүйн дэд хороо эрдсэн бүрдээгүй хуралдаж чадаагүй учраас өнөөдрийн чуулганы хуралдааны хаалаа гэдгийг бол би хэлсэн. Энэ талаар бас их хурлын тэнд байсан гишүүд ч бас ингэж ярьж байгаа. Энэ байдал дээр бол ганцаараа орж чуулганыг хаасан гэдэг ийм худлаа мэдээллийг бол олон нийтэд бас тараасан. Энийг би бол та бүхнийгээ залруулаасай гэж ингэж бодож байгаа. Хоёрдугаарт элчин сайд томилох тухай асуудлын талаар сая Бацамдан гишүүн ярьлаа. Хувцсыг элчин сайдаар томилох тухай асуудлыг улсын их хурал шууд өөрөө томилдог албан тушаалтны талаар одоо нээлттэй хэлэлцүүлэг хийнэ гэсэн ийм хуулийн заалттай. Элчин сайдыг бол улсын хурал зөвшөлдсдөг, эцэслэн томилдоггүй. Эцэслэн томилох эрх нь бол улсын ерөнхийлөгчийн эрх мэдлийн одоо асуудал учраас энийг тэр хуулийн заалтын дагуу нээлттэй одоо хэлэлцүүлгийг хийх боломжгүй байна гэж хуулийн заалтын дагуу энэ хариу юмнууд өгсөн. За энэ хурлыг мөн намайг зохион байгуулж хаалттай хийсэн мэтэр одоо бас олон нийтэд буруу ташаа мэдээллийг бол ингэж өгсөн. Энийгээ би бас залруулаасаа гэж хүсэж байна. Тэр асуудлыг хэлэлцэхэд байнгын хорон дээр өмнөд Солонгосын асуудлын элчин сайдын асуудал яригдахад хүссэн үсээгүй бас хойд Солонгосын асуудал яригдж байгаа учраас Нямагийн инкол Баасанхүү нарын гишүүд энэ асуудлыг хаалттай хэлэлцъя. Бас энэ томилогдож байгаа хүнд захиа даалгавар асууж тодруулах зүйл байна гэж гормын санал гаргасан. Энэ гормын саналын дагуу хаалттай хэлэлцъя гэдэг гормын саналыг хураахад гишүүдийн олонх нь хаалттай хэлэлцэх зүйтэй гэж шийдээд энэ асуудлыг бол улсын хурлын гишүүд олонхороо хаалттай хэлэлцсэн. Би бол энэ дээр ямар нэгэн байдлаар шууд өөрөө хаалттай хэлэлцэж олон түмнээс хаасан боосон ийм зүйл бол байхгүй. Тэгээд тэр хаалттай хуралдаан дээр гишүүд асуултаа асуугаад саналаа өгөө зөвшөлдсөх саналыг одоо 90 орчим хувирлуу дэмжиж ингээд явуулсан байгаа. За мөн сүүлийн үед бол тухайлбал манай оюун эрдэнэ гишүүн одоо телевиз олон нийтийн одоо хэрэгслээр ярихдаа миний эрүүл мэндийн тухай асуудалтай холбогдуулж ор үндэсгүй зүйлийг одоо бас ингэж ярьж байгаа. Энийгээ би засаасай залруулаасай гэж одоо би хүсэж байгаа. Энийн хувьд эрүүл мэндийн хувьд ямар нэгэн асуудал бол байхгүй. Энэ ажил бол би гүйцэтгэхэд явхад бол одоо зөрчилдөд байх эрүүл мэндийн хувьд ийм тийм ямар нэгэн асуудалд ороод байгаа ийм зүйл бол байхгүй гэдгийг бол хэлэх байна. За 60 тэрбумын асуудлаар бол энэ асуудлыг нээлттэй хэлэлцүүлэг хийхдээ би яг энийг хийлэхгүй гэдэг ийм зүйл бол байхгүй. 60 тэрбумын асуудлаар нээлттэй хэлэлцүүлэг хийя гэж 6 сарын 7 сарын 10-нд баха 6 сарын 20-оор нийтийн сонсголт хийя гэдгийг 19 гишүүн гарын үсэг зурж бичиг ирүүлсэн. Би тэрийг хууль зүйн байнгын хороонд зогссон.
хууль зүйн байнгын хороо энэ хэргийн талаар нээлттэй хэлэлцүүлэг хийж болох уугүй юу гэдгийг холбогдох хуулийн байгууллагуудаас нь асуусан. Тэр хариу нь бол ирсэн. Арднаас дараад хариу нь ирсэн. Ингээд энэ шалгаж байгаа хэргийн талаар бол бас нээлттэй хэлэлцүүлэг хийх ийм боломж байхгүй гэсэн юм бичигсэн. За өнөөдөр ч бас энэ талаар бол сая улсын хурлын чуулган дээр хэд хэдэн гишүүд гормын санд гаргахтаа бол ярьжээ. Би бол энэ нээлттэй хэлэлцүүлэг хийх асуудлыг бол ямар нэгэн байдлаар хориод хаагаад байгаа ийм зүйл байхгүй гэдгийг сая би улсын хурлын чуулганы хуралдааны танхимд бол бас хэллээ. Хэрвээ хууль номонд нь нийцэж байгаа бол энэ асуудлаа хурлын гишүүд санаачлаад хэлэлцүүлгээ хийж болно. Ер нь ч энэ асуудлыг нэг нээлттэй яриад хэн хаана хинээс ямар мөнгө аваад ямар төрлийн албан тушаалыг зарцсан гэсэн одоо арилжаалтсан ийм юм байгаа. Энийгээ бол нэг олон түмэнд бас нээлттэй ил тод болгоод нэг тийш нь болгоод ингээд авах нь бол би ерөөсө буруу биш байх гэж ингэж бодож байгаа. Хэрвээ намайг энэ асуудал дээр ашиг сонирхлын зөрчилтэй гэж үзэж байгаа бол улсын хурлын дэд дарга нарт одоо та бүхэн бас хандаад өнөөдрийн ярьж байгаа гишүүд ч гэсэн одоо хандаад энэ асуудлыг бол хийхэд бол болно гэж. За ээлжид бус чуулган хуралдуулах талаар 7 сарын 10-ны өдөр бичиг ирсэн. Энд бол гишүүдийн 3/1-ээс дээш нь одоо гарын үсэг зурх ёстой ийм хуулийн шаардлагатай. Тэр нь бол тухайн үед 26 буюу түүнээс дээш гишүүн гарын үсэг зурх ёстой байсан. Надад оюун эрдэнэ гишүүний оруулж ирсэн бичгийг би тавгын газрын дарга зогсон. Тэр бичгэн дээр бол 22 гишүүний гарын үсэг зурагдсан байсан. Энэ асуудлаар үндсэн хуулийн цэцлэлээр маргаан үсээд өнгөрсөн 7 хоногт баха. Өнгөрсөн 7 хоног тэр үеийн материал юмнуудыг бүгдийг эндээс татаж аваад тэгээд энэ маргаан одоо үүсгэх шаардлагагүй гэсэн ийм шийдвэр гарсан. Тэрийг зурман дараа тодруулах зүйлээ тодруулаад ярьчихаарай гэдэг би хэлэх байна. За энэ одоо үндсэн хуулийн зэцэд ерөнхий сайд бас үндсэн хууль зөрчсөн гэж их хурлын дарга үндсэн хууль зөрчсөн гэсэн юм гомдол гаргасан байгаа. Тэгэхээр аливаа шийдвэрийг гарсан хойно шийдвэр гарлаа гэж одоо ингэж үзнэ. Тийм учраас үндсэн хуулийн зэцийн шийдвэр эцэслэн юу гэж гарах нь вэ? Тэр шийдвэр гарсны дараа энэ асуудлыг бол би одоо тэр хуулийн дагуу бол хүлээж авахд одоо билээ. Энэ дээр татгалзаад байх юм бол байхгүй. Тэрнээс би бол ер нь энэ улсын хурлын даргын албыг 2 жил гаруй хугацаанд ажиллахдаа бол үндсэн хууль зөрчсөн ямарваа нэгэн ийм үйлдэл хийсэн гэж бол ингэж бодохгүй байгаа юм аа. Энэ шийдвэр нь одоо тэр цэцгийн байгууллагууд өөрөө ингээд асуудлаа гаргана хаа гэж бодож байна. Үндсэн хуулийн цэцгийг хууль хяналтын байгууллагуудыг намайг одоо удирдах байна. Намайг залз одоо чиглүүлж байна гэдэг ийм бас орон нутгийн зүйлийг бол цаашдаа би та бүхний бити яриасаа гэж ингэж хүсэх бай. Намайг муутгах, намайг одоо гүтгэх, доромжлох ийм зүйл байх болно. Тэгэхдээ хууль ёсны дагуу ажиллаа хийж байгаа ийм байгууллагуудыг ялангуяа хууль хяналтын байгууллага, үндсэн хуулийн цэцгэсэн энэ байгууллагуудыг бол ингэж одоо бас доромжлох байдлаар ингэж одоо хийж байгаа ажлыг үүсгэх байдлаар ингэж та бүхнийг цаашдаа бити хамдаасаа. Та бүхэн бол ард түмний одоо итгэлийг хүлээсэн, төрийн эрх барих дээд байгууллага бас сонгогдсон, олон түмэнд хүлээн зөвшөөрөгдсөн ийм ухамсартай, ёс зүйтэй улсууд учраас асуудлыг бол бас үнэн бодтой байдлаар нь олон түмэнд мэдээлж байгаасай гэдгийг бол би хүсэх байна. За улсын хурлын даргыг огцруулах тухай асуудал бол хуулийн заагдсан 5 одоо үндсэн зүйл заалт бол байгаа. За өргөдлөх, эрүүл мэндийн шалтгаан, өөр ажилд ажиллах тухай бас өөрийнх нь өргөдлөх гэсэн хууль шүүхийн байгууллагын эцсийн үндсэн хуулийн цэцгийн дүгнэлт гарсан. Ийм тохиолдлуудад бол улсын хурлын дарга бол одоо ажиллаа өгнө гэсэн ийм зүйл заалт бол хуулинд байгаа. Энийг та бүхэн бас мэдж байгаа бох. Би энэ хуулийн зүйл заалтын дагуу хэрвээ үнэхээр ийм бодтой асуудал үүсэх юм бол энэ одоо огцрох тухай асуудлаа өргөдлөө өгөхөд бол татгалзаад байх зүйл бол байхгүй. Асуудлыг би хуулийн дагуу л одоо явах ёстой гэдгийг бол ингэж бодож байна. Өнөөдөр энэ чуулган бол хуулийн дагуу эрс бүрдэж эхэлсэн. 50.7% хүрсэн. Дараа нь 2 гишүүн орж ирсэн. 40 гишүүнтэй болсон. Улсын хурлын 30-аад гишүүн орж ирээгүй энэ бол би бол их хурлын гишүүд өөрсдөө орж ирж эрцээ бүрдүүлэх ийм үүрэгтэй. Их хурлын даргын зүгээс, бусад гишүүдийн зүгээс битгий ор гэж тэдний эрхийг богдуулаад байгаа зүйл байхгүй. Харин ч орж тэр одоо гишүүдийг иргэдийг төлөөлж байгаа энэ хилцэгдэж байгаа асуудлууд дээр санал бодлоо хэлэх энэ үүргээ биелүүлж ажилласаа гэдгийг бол би бас ярьж хэлж одоо ингэж сануулж хэлж байгаа. Тийм учраас би гишүүдийг цаашдаа энэ эрц юмаа бүрдүүлээд явах тал дээр анхаараасай гэж би бол ингэж бодож байгаа юм аа. За намайг чуулганы хуралдаан болон байнгын хорооны
хуралдааныг тааллаараа удирдах зохион байгуулад байна гэдгийг бол би хүлээн зөвшөөрөхгүй. Улсын хурлаар хэлцэх асуудлыг бол улсын хурлын даргын зөвлөл хуралдаж шийддэг. Энд бол улсын хурлын дэд дарга нар, бүлгийн дарга нар, байнгын хорооллын дарга нар, ерөнхийлөгчийн хамгийн газрын дарга, засгийн газрын хэрэглэх газрын дарга ингээд ордог. Энэ улсууд өргөн барьсан хуулиа хэдийд яаж хилцүүлэх үү гэдэг бүх дараалал юмнуудыг тогтдог. За зарим тохиолдолд бол бас хуулийн хугацаатай ийм асуудал үүсэх үед бол 7 хоногийн төлөвлөсөн ажил график юм өөрчлөгдөх ийм цаг үе гарахыг бас үүсгэдэг. Тэр үед нь бол даргын зөвлөл дахин одоо хуралдаад ийм нөхцөл байдал үүслээ гэдгийг яриад ингээд явж байгаа. Тэрнээс биш улсын хурлын чуулганы хуралдааны, байнгын хорооны хуралдааны хэдийд ингэж хий, тэгж хий гэж хурлын даргын зүгээс ямар нэгэн байдлаар зааварчлаад, заагаад ингээд байгаа зүйл бол огт байхгүй. Энийг та бүхэн минь одоо бас зөв талаас нь ойлгосоо гэж би бол ингэж хүсэж байна. Та бүхний тавьж байгаа шаардлагыг бол би хуулийн дагуу энэ асуудлаа тавиач гэж хэлэх. Хуулийн дагуу ямар үндсэн шалтгаан үүссэн тэргээ дурдаад алтан бичиг юмаа бичээд ингээд асуудлаа тавиач. Тэрнээс биш ийм одоо чуулганы хуралдааныг үйл ажиллагаагийн тасалдуулах байдлаар, байнгын хорооны эрсцийг бүрдүүлэхгүй байдлаар, бусад гишүүдээ бас уриалж, бусад гишүүдээ энэ хуралдаанд оруулахгүй байх байдлаар энэ асуудлаа бол битгий тавиач. Цаашдаа бол энэ асуудлаа та бүхэн өөрсдөө хуулийн дагуу одоо тэр хүсэл шаардлага юмнуудаа бичээд аль бие усаар надад тавь. Их хурлын чуулганы хуралдаан, байнгын хорооны хуралдааныг бол ямар нэгэн байдлаар саадгүйгээр төрийн одоо ажил алба тасралтгүй явах энэ зарчимд тулгуурлаад ингэж явуулах бололцоо юм нь бол хангах үүргийг энэ 76 гишүүн бид нар бүгдээрээ хүлээсэн. Тэрний одоо нэгэн өдөр та 4 гишүүнийг ч гэсэн бас энэ чуулган байнгын хорооны хуралдаануудыг хэвийн явуулах тал дээр анхаарч өгөөч гэж хүсэж